Монголын эдийн засаг бол хүчний төвлөрлөө сайжруулмаар байна. Монголын эдийн засаг юунд анхаарах вэ? Гаднаас юу авч байгаа? Манайх гангийн үйлдвэрээр бид хүчээ төвлөрүүлмээр байна. Ажлын байр бид бий болгомоор байна. Энийг би зүгээр ойлгуулахуудаас их сони хэлээ л да. Америк байна уу, бусад Германч гэсэнтэй ялгаагүй. Дэлхийн 2-р дайны дараа Америк бол одоо бас л одоо 20-р оны үед яг эд хямралын үедээ томоохон томоохон гүрээ байсан, томоохон үйлдвэрүүдэд байсан. Их сонирхолтой хямралын үедээ. Тэр нь юу гэсэн үг юм бэ? Улсаас тодорхой бодлоготойгоор бүр улсын мөнгөөр ажлын байрууд бий болгож ирсэн гэсэн үг шүү. Хямралаас гарах эдийн засгийн хамгийн сайн арга бол ард иргэдийг орлоготой байлгах. Бизнесменүүдийг тендертэй байлгах явдал биш. Ард иргэдийг л орлоготой байлгах. Орлоготой иргэд талх худалдаж авах нь орлоготой иргэд худалдан авалт хийх, тэд худалдан авалт хийснээр эдийн засгийг эргэлтэнд оруулж яадаг. Эдийн засгийг амдруулж яадаг. Хятадууд төмөр зам барихаар шийдэж байна гэж хэлэлсэн үг. Хятадууд одоо төмөр зам барина гэдэг чинь бол гадны талаас том эдийн засгийн худалдан авалт юм уу, том зах зээл нь хомигдож эхэлж байна шүү дээ. Америк юм уу, Грек гэдэг юм уу, Европ ингээд Хятадаас маш их юм авчиаснаа болоод ирэнгүүтэл тэнд байгаа Хятад олон олон Хятад жирийн ажилчин хүмүүсийг ажилтай байлгах нь эдийн засгийн туулын зорилго болсон. Хямралын үед авч гарах ганцхан бодлого болсон. Тэгээд энэ үед бол төмөр зам барина, засмал зам барина. Тэгвэл тэр нэг тийм айхтар өндөр технологитой биш. Болчгүйл хүний хүчээр, болчгүйл хүмүүсийг орлоготой байх талын бодлогыг барьдаг. Эдийн засгийн үндсэн одоо энэ хямралын үеэс гардаг ганц арга зам бол хүмүүсийг орлоготой байх юм. Одоо нэг нүүрсийг маань авах нь багсаад эдгээр бас нэг төсөв дээр асуудал үүсэл эхэлж байна л да. Хятадд нүүрс хэрэггүй байгаа юм болов уу эсвэл өөрчлөлт юм байна. Яг энэ бол үнэхээр эдийн засгийн бас том одоо бас хүүтрэлт гэж яриад байгаа. Эдийн засгийн одоо хөгжил нь удаашрч эхэлж байна. Хурд нь удаашрч байна. Тэр утгаараа бол үйлдвэрлэлүүд эрчим хүчний болон нүүрсний эрэлт хэрэгцээ буураад ирэхлээр манаас хас авахгүй байгаа. Энэ ямар нэг өөр зорилготой би бод тайлбарлахгүй байна. А энэтэй зөрүүлээд манай яах вэ гэвэл нэгэнт нүүрсээ байна уу, төмрийн хүтрээ ингэж тоон тооноор нь уулуулаар нь зөөх явдал маань бас ч багч эхэлж байгаа. Энэ цаг мөчтөл бид төмөрлөгийн болон нүүрс босруулах үйлдвэрүүдийг одоо яаралтай босруулах хэрэгтэй, барих хэрэгтэй. Одоо байгаа л гэдэг. Манай төмрийн үйлдвэр бол асар бага шүү дээ. Нэг 100 мянган тонны одоо төмөр хайлуулах хүртэн чадалтай хэдэрсэн. Тэрнээсээ нэг 30-аас 50 мянган тонныг л хайлуулж байгаа юм. Энэ бол үнэхээр бага. Монголын эрэлт хэрэгцээгээ чангаж чадахгүй. Монголын барилгын асар их компаниуд бол зөвхөн Гяттаас арга моторынхаа төмөр авчин шүү дээ. Тэгэхээр гам бөмбөлгүүдээ ихэнхэн гадаадаас авчин. Ер нь ихэнхэн гэж одоо маш жоохон хувийг өөрсдөөс нь нийлүүлж байгаа юм. Тун баг хувийг. Тэгэхээр энэ бол юу гэсэн үг юм бэ гэвэл өөрсдөө дотоод зах зээл нь байна. Үйлдвэрлэл нь хангалттай явах тийм боломжтой байгаа дээр гангийн үйлдвэрийг бүх хүчин чадлаараа ажилуулах хэрэгтэй. Гангийн үйлдвэр хөгжих юм бол ар удаага одоо араасны үс одоо багц том төхөөрөмж үйлдвэрлэл хөгждөг. Том төхөөрөмжийн үйлдвэрлэлүүд хөгжнө гэдэг нь жижиг дунд үйлдвэрлэлүүд хөгжих магадлал гэсэн. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжнө гэдэг нь иргэд өнөөдөр орлоготой болж ийн, ажилтай болж ийн гэсэн. Энэ орлоготой, ажилтай иргэд буцаагаад бараа бүтээгдэхт хөдөлж авна. Ингэснээр эдийн засгийн цус гүйж эхэлж байгаа юм шүү дээ. Одоо уулархаас эд гавийг оюутлын гэрээнд бас өөрчлөлт оруулахгүй бол албан шал өгнө гэж хэлснээс болоод гадаадын өрөнгө оруулагчид Монголоос цогтж ийна гэж яриад байна. Тэр одоо тэгхийн тэгнэ гэж юу? Ойлголоо түр бидний ашигтай байсан бол монголчууд илүү авах гээд ингээд асуудал үүсэж байгаа юм байна. Тэд зүхтэн гэж маш их ойлно. Одоо бүр их ярина. Тэднээс нэг нь зүхтэж гарахгүй гэдэг нь баталгаатай хэлж чадна. Уга Чавес бас яг л nationalization гэдэг одоо бүр биднээс илүү хүчтэй тийм үндэснийхээ их ашиг дээдлсэн бодлого байсан. Барууны маш олон одоо хэвлэл мэдээллээр бол Уга Чавесыг муулдаг. Би Уга Чавесыг бас нэг одоо даган дуурах гэж утгаар хэлсэнгүй шүү. Тэгэл баахан компаниуд гарлаа барьлаа гэсэн нэгэн ч гараагүй тол болно уу байхгүй юу? Ягаад гэвэл тэд мөнгөндөө хайртай, тэд орлогондөө хайртай. Тэд Монголд бол хайртайгүй би баталгаатай хэлж чадахгүй. Тэд бол үнэхээр Монголын одоо энэ уул уурхайн баялаг бол тэдэнд бас тодорхой хэмжээгээр ашиг орлого бий болгоход үнэхээр гол нөлөөтэй гэдэгт би итгэлтэй байна. Тэгээд Монголын нэр хүнд одоо улсын олон улсын давтсан дээр унлаа мунлаа гэж одоо эднээс одоо тэдний талын нийтлэгчд одоо бичээр эхэлнэ.